Хүүтэн алга болсон өдрөө хамгийн сүүлд ямар хувцастай байсан бэ? Хичээлийг л хувцастай байсан та. Та хамгийн сүүлд хүүтэйгээ хэдэн цагийн үед ярьсан? Тэр өглөө бид хамтдаа өглөөний цай уусан. Тэр үед танд хүүчин төгшүүртэй юм шиг ажиглагдсан уу? Үгүй. Та хүүтэйгээ хамгийн сүүлд хизээ ярилцсан бэ? Танай хүүд хортмоо зуршил байгаа юу? Та хүүгийнхээ найзуудыг мэдхүү. Танд хувийн зүйлийг ярьж ирсэн. Та зүгээр унасан батугай. Чи хүүхдтэй юу? Ганцхан алдаа гаргахад л юу болж байгааг харж байгаа байж. Дотоод хэргийн их сургуулийн сонсогчид шөнийн цэнгэний газар танхаарч үүмэн дэгдээлээ. Ахмад Намин. Би сууж байгаа дэр. Тэнд чухам яг юу болсон талаар та надад нэг тодорхой тайлбар хэлээд өгөхгүй. бид насан туршийн хүүхдийг ажилуулж өгнө гэх шуурхай дуудлагын дагуу Баянзүрх дүүргийн энэхүү клубт очив. Гомдлыг шалгаж явах үед сонсогчид тос баранд хэрэг зөрчил гаргасан иргэдэд шаардлага тавихад шаардлагыг хүлээж авалгүй доромжсноор ийм хэрэг болсон. Хууль сахиулах ёстой хүмүүс байж өөрийн доромжилсан хүн лөө ингээд үсчээд байх хэрэг үү? Эсвэл бид ингэж заагаад байгаа юм уу? Бадрах хогшаа. Гэр мөрөндө. Яг үндэ бол тавьсан шаардлага нь бол зөвл юм байлээ. Хамгийн гол нь сонсогч сайхан бэлэг төрүүлж гар хүрсэн тал хамгийн учир байгаа. Сонсогч мөрөнгийн ярьснаар бол байдлыг намж авах гэж нэлээл хичээсэн юм билээ. Ер нь тэр сайхан бэлэг гэдэг байнга хичээл ном дасалж яадаг, хэл аманд орооцолж яадаг. Нэлээд том толгойтой нөхөр баг юм. Би танаас хэн нь буруутай вэ гэж асуусан уу? Эсвэл хичээл номоо таслаад том толгойлдог нөхөр болохоор ингэж болно гэх гээд байгаа юм уу? Гэр мөрөндө. Нэг үхрийн ивэр дөргвөл мянган үхрийн ивэр дөргөнө гэж үг бий. Энэ хоёр сонсогчоос болоод манай сургуулийн цаашлаад цагдаагийн нийт бие бүрэлдэхүүний нэр хүндэд сөрөг нөлөө үзүүлж болох зүйл болчиход байна. Ойлгож байгаа биз? Уучлаарай ярих мөрөндө. Би сонсогчтойгоо толж ажиллая. За.
Орж удахгүй зэрэг Өө та хүрээд ирсэн үү? За наашаа ороо. За та хоёр түр орчих. Алуу наашаа суугаач та. Гүр чи баян зүрхт гэзээ хүрээд ирсэн. 2 жил болж штэ багшаа. Уус оодсан юм те. Харин. Багшаа. Сая захирлын өрөөнд орж ирдэг хурандаа чинь юу юм бэ? Тэр нөгөө сайхан бэлгэд сонсогч аав нь байхгүй. Тэгээ бодвол хүүхэл гэж яваа гэлгүй. Тэгэл та мөрөнгө хаацалаад байсан бахны. Гэхдээ хаацалаадах юу бах вэ? Чи иймэрхүү хэрэг яад төгсдгийг бодвол гадралдаг л болсон гэлгүй. Багш нь хамгийн гол нь 4-р курсын хүүхдүүд төгсч чадахгүй болчихгүй л гэж санаа зовоод байна л да. Тэр ч тийм шүү. Энэ удаагийн хэрэг дээр шийдвэртэй арга хэмжээ авч байж л дараагийнхаа сонсогчдод анхааруулга болох болов уу гэж би бодоод байгаа юм. Зүйтэй хэлгүй яах. Бигтэн чи тэр залуу насыг туулж ирсэн хүмүүс. Ялгаагүй энэ хүүхдүүдтэй адилхан залуу насндаа яарч тэрэндээ харамсаж дараа нь тэр болгоноос суралцж өдий зэрэг төрсөн. Энэ хүүхдүүд ч ялгаагүй. Бигтэн чи миний ярьж байгааг ойлгож байгаа. Ерөнхийд нь ойлгож байна. Та санаа зовлтгүй дээ. Үгээс чи сурах байна уу? Ойлгохтой сурагч юм гарахгүй л байна. Байггүй өстэй. Цаг нь болохоор хүрээд ирэх байлгүй. Харин надаас ямар нэгэн тусламж хэрэгтэй бол хэлээрэй. Би чадхаараа туслана шүү. Тэгэлгүй яах вэ? Бадрах багшаа та миний өрөөнд нэг ороод ирэхгүй юу? Наби ингэж явах удаа. За. Тэгж байгаа дараа нэг уулзаж тухтаа сууцгаая. Болж тэгэлгүй яах вэ? Надад ч гэсэн тогтоо сууж ярих юм байгаа шүү. За. За баяртай. За баяртай. Орхон ирэх мөрөндөө. Яараа. Бадрах багшаа. Энийг сургалтын албанд авчиж өгөөд өнөөдрийн дотор чимээ нэр багтайхан шиг энэ асуудлыг даруйхан шийдвэрлэх. Гүцэрлээ. Тушаал биелүүл. Гүцтэй. Чамайг сургуулиас асах тушаал гарчиж. Багш нь үнэхээр яаж чадсангүй. Багшаа. Би нэг л ойлгосонгүй. Та бүгдийг мэдчихэл байгаа шүү дээ. Яг үнэндээ тэр чинь Багш нь ойлгож байна, мэдж байна. Тэгээд бас хажуугаар нөгөө бичлэгч нь түмэн төгөөд ерөөсө болж өгөхгүй. Мөрөө! Мөрөө! Ясгийн жигсаал
Texas-ийн Орхор Нэгэн офицер дөрөв сонсогчтой амрыг ирээ. Ясал. За өнөөдрийн жижиг өөрөө чсаас хаа. Эрхэм дэслэгчид 341-р дамжаа тушаалаар 38, бэлэн 37, тасалсан 1. Хий. Сонсох сайхан бэлэг. Тэр нөхөр яага миний чи суухгүй нэ? А? Яах ёстой бэ? Дажи урагшаа гураал. Нэг өхрийн ивэр дөрвөл гар тулж шив. Нударган дээр огтуд гаран дээр дий сүнээд ш. Мэддгүй модолт. 1 сонсохгүй наа. 1 2 3 4 Яг маргааш өхөргөө борноос бас байхгүй ба. Өглөөгаа хичээл ирээгүй. Чухал ажил байсан юм аа. Сонсогч сайхан бэлэг. Би ч юм дахиад анхааруулчих. Дахиж ийм асуудал гаргах юм бол мөрөөр чивөө яриад. Чи надад арчиг өмдөг хэдий урт сануулгасан юм. Хөөе. Чи дут. Энэ чиний эрхч түндх газар ч юм шиг ойлгосон уу? Миний яах яг та нарт юу ямар хамаатай юм? Юу гинэ? За. Яасан? Өөр өөрсдийнхөө зовлыг хичээвэл барав. Энд юу болоод байгаа? Таагаар юу болоод байгаа юм бэ? Нэг айтайхан байж байгаа төгсчих гэсэн бодол наа толгойч алгуу. Жохон хөгжүүчгийг яагаад байгаа та нар? Эрхэмдээ турандаа дэлтгий. Бид гурав гардан дээр үдсэн хичээлээд авчихсан юм аа. Тийм үү сайхна? Тийм. Тэгвэл тэр бэлтгэл сургуультай хэд газар нөхөө? Хэдөө? Ойлголоо. Суудан. За сонсогчдоо. Төгсгөлтийн дадлага их хуваар гарсан. Хотын цагдаагийн хэлцүүдэд 2-2-ороо хуваарлагдаж дадлага юм. Ойлгов уу? Тийм. Асуух юм байна уу? Үгүй. Чи юу гэсэн? Энд яаж хуваарлах вэ? Тэр чамд юм чухал байна уу? Хаа хамаагүй газар дасгал сургуульд хийдгээрээ мөрөнд хоёр хамт хуваарлагдах юм уу? Цаг хугацаа ч их болдсон ш дасгал хийх. Зүгээрээ ч юусоо болохгүй нөө аа.
бэлтгэлээ давтж байгаа ч гэх шиг. Намайг тэнэг хүн гэж бодоод байгаа юм та нар. Би та нарын нэвчүүд мэдлгүй явах тийм чинь. Энэ бие даалт. Дамжинахантай гэж тараа. Зогш. Мөрөө. Би Чи төгсөөд хаавал дүүрэг дээр очих уу? Хэрвээ тгийх юм бол багших нь 2-3 шав тэнд байгаа. уулнагшаа би нийслэлдэл хүслэгийг ботцсон байгаа л та. Тэр чинь бүтэхгүй шүү дээ. Хэдий чи хүсэлт гаргасан байлаа гэд ажлын ямар ч дадлага дуршлага байхгүй шинэхэн төгсчихсэн. Тэгэж манай сургуулийг жил болгон хичнээн сайхан залуучууд төгсөөд хөдөө орон нутагтаа ойрлогдгийг ч өөрөө мэдэн шүү дээ. Чи ч гэсэн тэдний адил алслагдсан аймаг сумд очихыг байгихгүй л баг. Тэрний оронд эндээ үлдвэл чамд ламар үсттэй. Уулын яаж хийж байгаа нийслэлдэл орчвол. За. Мөрмөнд. Эхлээд энэ дадлагаа сайн хийчих. Тэгээ төгсөөд ав заа юу. Тэгээ дараа нэрээ хоёул. Ойлголоо. Одоо төрүүлээ явчих. Гүйцэтгэе. За, энэ сэдвтэй холбогдуулаад би та бүхэнд нэг юм ярьж өгье. Мөрдөгчүнд хажуудах хүнээ хардах, сэрдэх эрх байдаг. Магадгүй чиний багын найз, хамтран ажиллагч, за бүр цаашлаад эцэг их ах дүүс чинь ч байсан. Хэрвээ та цагдаагийн дангаар хөргсөн мөрдөгч хүн юм бол хуулиар төлөөлж хатуу чамд зогсч чаддаг байх хэрэгтэй. За тэгээ залуучуудаа. Ер нь хүн яаж ч хуурч, юу ч үйлдэж магадгүй. Сайн хүн сайнаараа дуустдаг гэж хаач байхгүй гэдгийг та нар дотроо маш сайн тогтоож авах хэрэгтэй. Мэдв үү? За өнөөдрийн хичээл ингээд өндөрлөө. Агаар бос. Агаар ноо хон. Эргэмдээ тундаа дараагийн ажиллагаа шилжиж хүрнэ үү? Шилжүүл. Бол. Ой хүслийн. Жохоо энэ минийгаа цэвэрхэн бичлээ. Бичээсэй. Гар өвдөд байгаа юм чи яах юм? За битээ өөдөөс олон юм яриад хурдан бич. Анаа, скос та бичээдэх юм уу? Битээ давраад өөрөө өчгүй. За хоолой дээрээ. Оо, тэс шүтэ хасуу. За. Агаан дараагаа ямтай болж үгүй за. За. Шарсан дахиа юу? Би шарсан дахин дуртай шин. Тэр чинь үнтэй хагаад мөнгө байхгүй шүү дээ. За. Тэгэхээр хоёроо. Хоёр хичээлээ сайн игээд үгэнцээ ороод авах юм бол ах нь өдөр болгон шарсан дахийг нь авч үгүй за. За. Тохиргоо. Наамлыг төгөл. За. Тохирлоо шүү. Хүслээ хичээлээ хийдгүү мэдэж. Ой, хийдэ шүү. Оо ээж. Нааш суугаар ээж. Хоол болцсон шүү. Та хаач ирэх үү? Хаач ирсэн юм бэ? Йоо. Балдаах долмаа ихч хоёртой жаахан ярьж хөөрж байгаа л ирлээ. Намайг ирэхэд энэ хоёр чинь тэгээд хоол унтчих байхгүй тэгээд хоёулах нь өрөөсөө хоёр юм л авч байгаа юм. За яавал гэж дээ. Байж та. Үлээдэ. Бити цороод ээ. Үлээх. Тавууц юм. Юу ээж нь ерөөсөж байгаагүй шүү дээ. Бодлоо хараад л та. Харин тийм үнэртэй л энэ да. Багцлаа.
За яах вэ? Бидний ганц лааз бив угаал үсттэй яавал гэжтэй. Энэ хааны архичин үнтэй ярьж байгаа юм шиг хэлэн болох юм. Нэрээ? Ээж би маргааш дадлагтай явахаар болсон. Тэгээ одоо энэ дадлагыг хамгаалчих юм бол тэгээ ер нь төгсчлөө л гэсэн үг. Та тэгээ намайг байхгүй оронд энэ хоёроо сайн харж байгаарай. Ийш тийш гүг алгуулчихдээ шүү. Гүцэтгэе. Заавал. Миний хөө. Бид гуравт санаа зовох юм юурдууч байхгүй. Харин ч ээж нь өнөөдөр аз жаргалтай байна. Ийм мундаг хүүтэй. Амдэрлаа би чамд хартай. Яана ээж нь бүтэхгүй те. Манай дээр дадлага хийх чаас сонсогч мөн үү? Эрхэм ахмадаа дэлтгэе. Би сонсогч мөрөн. Мөрөн. Сайхан бэлгэж байгаа наа. Эрхэм ахмадаа дэлтгэе. Би сонсогч сайхан бэлэг. Сайхан бэлэг. За дагаад яваарай. Амрыг эрүүгийн хэргийн мөрдөгч Ахмад Номин. Эрхэм ахмадын амрыг. Байдлыг хэлдэг. Эрхэм ахмадад бид өглөөний 10 цаг орчим эмэгтэйний зохицолыг дуудлагын тавах Баянзүрх дүүргийн 111 дээр хөдөлгөөн тэргуулийн чиглэл хамгаалалтаа хяналт шалгалтыг ажиллаж байна. Хэргийн газарт ажиллахдаа юуг анхаарах хэрэгтэй гэдэг вэ? Мөрдөгч хэргийн газар ажиллахдаа эхлээд шүүх шинжээчдийг ажлаас дуусгахыг хүлээж аваад мөрдлөгөөд хэрэг болох зүйлсүүдийг бич тэмдэглээд нотлох баримт зөвлөх хэрэгтэй. Хамгийн гол нь анхаарал болгоомжтой ажиллах хэрэгтэй гэдэг. Ойлголоо. Амрыг эрүүгийн хэргийн мөрдөгч Ахмад Номин. Амрыг шинжээч мөнх хоёр. Бид дуудлага авснаас 15 минутын дараа ирж хэргийн газарт яаралтай шинжилгээ хийж байна. Хэрэг гарсан цаг нь тодорхой болсон юм уу? Урдслан тооцоолоор үүрийн 4-5 цагийн хооронд хэрэгт нь нас орсон байх магадaltaй гэж үзэж байгаа. Хохирогч 23 настай эмэгтэй. Гарын орон хөгжсөн байдалд олцсон. Хорооны хэв. Бид хэргийн газар дээрээс хэд хэдэн хорооны олцсон. За. Хэргийн газрын наривчсан дүгэл төрөхөөр би чамтай холбоотой. Ойлголоо. Ясгай. Зөөр. За. Ахмад явъя гинэ. Залуу байхад сураггүй алга болсон
Үхэл зовлон тохиолдсон олон л хэрэг дээр ажиллаж явлаа. Гэхдээ хүн ер нь өөрийнхөө биеэр тулж ижил бүрэн ойлгодог юм шиг. Би өнөөдөр хүүгээ самын голд харлаа гэж хэлж их баярлалаа. Ой, минийхөө. Сэс. Уучлаарай ахын хүн андуурч. Эмди харцал гэдэг чинь тоолж барагдахгүй. Сэтгэлийн шаналн байдаг юм байна да. За яалаа гэж тэгвш. Та юмд нь санаа зовдөг. Тулг заавал болдсон шүү дээ. Бүхэл бүтэн 2 сар боллоо шүү дээ. Үгүй ядч. Амьд мэд гэдгийг дуулчихдаг болч. Багшаа. Миний хэр бол тэр найзууд нь ч юм уу ангийнх нь ямар нэг юм мэдчихэж магадгүй юм шиг санагдаад байна. Чи тэр хүүхдүүдээс мэдүүлэг аваа үстэ. Авах ч авсан л дээ. Тэгэд хамгийн гол нь багшаа тэд нар чинь насанд хүрээгүй. Тэг баймаа дуудаад мэдүүлэг аваад ич болохгүй шүү дээ. Ангийнхан нь яахаараа хүний насан туршаагүй жаахан охиныг биеийг үнлүүлээд ингэж бүжиглүүлж яддаг юм бэ? Үгүй ээ чи та энийг харлаа. Юуг нь харах вэ? Бид нар биеийг үнлүүлээгүй. Тэгээс таны охин чи өөрөө өөрийнхөө насыг нь худлаа хэлээд манайд ажлын газар ангид ингэж орсон. Алуу үзээд юм байна. Амрыг сэн. Та нар одоо ямар утаа хэсдэг юм бэ? Одоо ийм ясвардуугүй юм байж болохгүй зү. Хүний насан туршаагүй ийм жаахан охиныг энэ дараа биеийг үнлүүлээд энд бүжиглүүлж байна. За таныг ойлголоо. Та жоохон тайвширч. Би танай ажилтнуудыг чи анкеттай танилцуулъя. Болгүй яах вэ? Энэ өхнийг бичгээр хамтаа хоромжоор үлдээд манайд ажилд орсон юм бидний мдэггүй юм л та. Танай ажилтнуудыг чи өөрөө хана? Биш аа. Та минь даа. Өөрсдийнх нь хамгаалагч хийж байгаа илгүү дээ. Байхгүй юм шүү. Юу ч гэсэн очие. Суу. Өнгийн сүлжээгээ өстэй чи яасан сүлтэй юм бэ? Суу. За амрыг. Энд юу болоод байгаа вэ? Тэг баггүй үйл боловсгочлаа. Суултаа. Та тавил та. Байж ой. Энэ эмэгтэй ажиллаа гэж болохоос биш та нарын хувийн биш шүү дээ. Чи юу хуцаад байгаа юм бэ? Энэ зөвшөөрөлтэй газар би мөнгөө төлөөд үйлчлүүлж болох уу? Аль эсвэл ахын нарахвч ярих уу? Яасан? Хилээ зэлгэсэн юм уу? Тэр их чиг дуудаад штэ. Хүний амьдрал тааварлашгүй гинтийн зүйлсээр дүүрэн байдаг. Харин тэр бүхэнтэй эвлэрч хойш угарах уу? Эсвэл тэмцэж ураг шалгах уу гэдэг бидний сонголт. Магадгүй
би ч мөн тэр сонголтын өмнө зогсож байх шиг байна. Байна уу? Баяртай нөхөш. Та аюултай завтай байна. Юу болсон юм бол? Таны хэр зөвхөн таниулах хэрэгтэй байна. Та яалтаа өрөөд ирэж. Таны хаяг нь явуулчих. За ойлголоо. За энэ чи юу болж байгаа юм? Эрхэм урандаа дэлтгэе. Захирлаа. Та ганцхан удаа сануулга өгөөд өнгөрөөж болохгүй. Би дахиж юм алдаа гаргахгүй. Би сургуулаа заавал төгсөх ёстой. Ганцхан удаа л танаас гойж байна. Би хурандаа автаа байсан бол хөгдөх байсан болов. Сонсогч мөрөө. Чи залуу. Амьдрал дэх юм үзнэ. Харамсгүй байхад. Бас баярлахгүй ирдэг шүү. Хамгийн гол нэр хүн ухаантай хатал бол. Явж болох уу? Явта. Гэхдээ өгшөө. Таны нөгөө биднэрт заазрахсан. Шодрогос гэдэг чинь энэ юм уу? Хаал дүүргийн 2 дугаар орооны нутаг дэсвэрээс бүхлийн шалтгаан тодорхойгүй цуцаалдсан байна. Бас олон биеийн хэмжээнд тулгах тайлхан байсан болохоор таныг хүндсэн. Мөрөө юу болсон юм бэ? Багшаас сухаар юу ч хэлэхгүй. Найзан шорог
Энэ жилдээ төгсч чадхааргүй болчих шиг боллоо. Юу гэсэн үг? Тушаал марцсан байлээ. Тэгвэл ядаж ангаараа өргөдөл бичээд өгчээ л дөө. За. Надад санаас аваад яах вэ? Угаасаа нэгэнд болоод өнгөрцөн шүү дээ. Харин та хэд маань харин сургуулаа заавал амжилттай төгсд юм шүү дээ. За. За зүгээрээ. Манайхаа амжилт. Мөрөө. Одоо бас юу хийсэд байгаа юм? Хангалттай юм шүү. Чембэн. Чембэ. Та намайг дуудсан уу? Ийшээ сууч. Мөсийхөө. Уучлаарай би уудгүй. Сургууль дээр асуудал тариад хөөгдөх болсноо гэрээхэндээ дуулгасан уу? Үгүй.
Одоо тэгээ яая гэж бодож байна. Би өнөөдөр захирал хүний хувьд биш. Энгийн нэг эцэг хүний хувьд чамтай уулзаж ярилцъя гэж бодсон. Чамд хэцүү байгааг ойлгож байна. Би ч бас чамтай адилхан хүүтэй. Ерөн ч тэгээд бид нэр өөр хүүхдүүдийнхээ ирээдүйн төлөө яах гэж намайг дуудсан юм. Шууд гол юм ярьчих болох уу? Би ч яхаа яарад тань л да. Зааж. Би чамайг яах гэж дуудсан бэ гэхээр надад амнасаа ч илүү хайртай ганц хүү бий. Данж Орос руу алгуулад бүтэн 2 сар өнгөрч гэлв. Чи миний хүүгийн сургыг гаргаж өг. Тэгвэл би чамайг сургуульд чинь эргүүлж оруулъя. Төгснөөхөө дараа хаана ажилламаар байна? Тэр болгоны чинь би бүгдийг зохицуулж өгье. Ганцхан хүүгийн миний сургыг гаргаад өгч. Би чамаас энийг хэлэхгүй. Уучлаарай захирлаа. Би тань тус болж чадахгүй хаа. Таны ярих юм дууссан бол би ингэ явъя да. Залхамаг амтны тусан тулд төмөө амгалан байх болтугай. Эрүүс. Мөрөө. Хөөе. Чи одоо бол босоогүй юм уу? Хар үрээр л хинэтээ юм шиг алга болчихдаг хүн чи яагаад удаад байгаа юм бэ? Алга бас. Чи өнөөдөр өдрөө очсон ч болно. Юуны чи өдөр явсан ч яадг юм гэж. Хичээлгүй ч гэсэн сургууль дээр очиод хичээл номоо хийж ивэл чамд хэрэгтэй үсттэй. Одоо төгслөө штэ. Маш юм. Урууд хүн унтраасаа гэдгийг өглөө эрт босоод муудсан хүн байна гэж би л дуулаагүй юм байна. Бас. За, ослоо. Дайлт мэрх бодлоос. За баярлалаа. Дараа дахин үргэлжлүүлээрэй. За.
За. Баярлалаа. Таны ажил сайн. Waахны охинд ажиллая гээл. Энд юу яасан? Юу болсон? Би харин танаас нэг юм гоох гээд. За. Өчигдөр сургуулиас өгдсөн. Юу? Яасан? Юу болсон? Харин нэг цотооны хэрэгт орооцолдод. Чи зодоо байсан юм уу? Хараач. Ич чи мэдсэн юм уу? Хийж тэлэв л байгаа. Тэр харин танаа энд хийж ажил юу гэж танаас асуух. За тэр ажил төрүүлж яах вэ? Ээжтэй тэг яаж хийлээ гэж бодож байна? Бөө юм болно доо. Би ээжтэй ч хад өөрөө хэлчихнэ. Чамаар одоо юу ч хийлгэмээр юм. Чи ч мопедэр чаддаг л юм. Чадна. Уугнч манах сайхан хідэн хүргэлтэй ажилдаа авсан л. Гэтэ одоо яах вэ? Хүргэлтэй гэлээжээ. За ойлголоо. Баярлалаа. Ууг нь ээж чинь чамайг болж ийн бүтэж ийн л гэдээсэн. Айтайхан байж бас сургуулах төгсчгүй. За тийм ээ удахгүй боллоо. Одоо үдэж чинь. Үчиж солиод юм ааш. Юу ийцэн вэ? Үрийн яга сургуулиас хөөгчөж байгаа. Юу нэ? Би танаас гойсон биз дээ. Тэр залууд ямар ч буруу байхгүй. Би ганцаараа буруутай гэж хэлсэн шүү дээ аава. Тэгээд тэр залуу хөөцгөө юу? Та ч одоо юу яриад байгаа юм? Би наадхыг чинь танаас асуугаад байна. Та захиралд юу гэж хэлсэн юм? Ерөн чамд ямар хамаатай. Чи хөөгчихгүй гэж үлдсэн бол болоо юм биш үү? Ингэж их санаа тавьж байгаа юм бол анхнаасаа өгснээ хийж задаануудаа хийсэн. Тэр биш. Би л хөөгдөх ёстой байсан. Ой, сайхна. Дахиад хэлэм татлахгүй шиг. Айтайхан байж үзээрэй. Тэгээ яг хэдий болтол ажиллах гэдэг юм. Билехэн хүргэлтийн ажилтан гэсэн хүн байсарах чинь. За чи битээ сурч игнэ дээ. Энэ хэцүү үед нь би туслахгүй л өөр хин туслах юм. Хүй. Манайх ямар буйны байгуулга уу? Тэгэд чинь байгаа хэдэн ажилчдынхаа цалин яа гэж ээж. За одоо болноо арай. Угаасаа л болгодог л өстэй байл. Ер нь тэгээд тэр сургууль соёлоо айтайхан сураад төсчүүд яадаг юм. Одоо тэгээ мэрэгчлж байхгүй. Энд тэнд очиж хар ажил горьцсон болно биз. За тэр хүмүүсийн яаж амьдрах нь хоёуланд нь ямар хамаа биш. Тэглээч алдтгүй хүн гэж байдгүй л үстэй. Оо, анд өссөн. За яач наа гоо. Өндөр гайгүй юу? Давгүй давгүй. За. Энэ хас сүүлийн мөр хүрэлт. Ооцоо. Энийг хамгийн сүүлийн захиалга ирсэн. Гэтэ энийг агаа нь өөрөө хүрчих. За чиртгэ харж аамар. Зүгээр хаа. Түүний харихтаа өргөд өгч. Угаасаа ээжиг унцныхын дараа орохгүй бол. За тэгвэл болгоомжтой яваад хараараа эртгэ хараараа. За юу. За. За сайхан амсгаар. За. Сайхан амраар ихчээ.
Ерэн тэгээ тэр сургууль соёлоо аятайхан сураад төгсчихэд яадаг байна. Одоо тэгээ мэрэгчлж байхгүй. Энд тэнд очиж хар ажил горьцсон болно эз. Төгснөөхөө дараа хаана ажилламаар байна? Тэр болгоны чинь би бүгдийг зохицуулж өгье. Ганцхан хүүгийн минь сургыг гаргаад өгч. Оо тийм үү. Оо миний хөхрөөд ирлээ. Эрхэм урандаа амрыг ирээ. Ээж нь чиний тухай багшаас чинь сонсоод баярлаа л сууж шин. Болно. Хэрвээ та дургуутсахгүй бол мөрөн бит хоёр гараад хэд үг солиодох уу? Оо тэгэлгүй яах вэ? Эсвэл би гараад байж хуу? Оо юу хөө? Ирчүүд нь гарыг. За. Хаашаа авч явж байгаа. Би ээжтэй чинь ирж уулзаад чамд хэцүү байгааг ойлгож байна. Өөр хүүхдүүдийнхээ төлөө бүхнээ зориулдаг нь эцэг эхчүүдийн зан юм да. Чи миний тавьсан саналыг ойлгосон бол ядаж ээжигээ бодоод сургуультай эргээд орчихосоо гэж би чин сэтгэлээсээ хүсэж байна. Би уулын танд хариултаа тодорхой хэлсэн шүү дээ. Мөрөө. Хүүгийн маань өрөө. Хүү маань энэ жил ахлах сургуулиа төгснө. Хүү маань мотокроссын тамирчин. Хаанхын спортоор хичээлэхэд нь би дурамчхан байсан л да. Тэглээгээд газар дээрх ганц хүүгийнхээ хүсэл мөрөөдлийг дангахгүй гэд яах вэ? Тулга бол миний амьдралын утга учир. Хүүгээс мань өөр надад хинч үлдээгүй. Гэхдээ та цагтаа нарт мэдгэцэн мэт дээ. Мэдгэдэлгүй яах вэ?
Тэднээс өөр хүнд найдах. Одоо ч гэсэн ажиллах. Харамсалтай нь ямар ч сурагч юм ялга. Гэхдээ би нэг юмыг баталгаатай мэдж байна. Хүү маань амьд. За яах вэ? Би таны саналыг хүлээж авлаа гэж бодъё. Гэхдээ цагтаа нар хүртэл хайгаад болохгүй хүнийг би яаж болох вэ? Асуудлын гол нь л энэнд байгаа юм шүү дээ. Цагдаа нар миний хүүгийн араас яваад байна. Миний бодлоор анги хамт олон найз нөхдөд нь ямар нэгэн нууц мэдээд байх шиг. Магадгүй тэд нар хүүг маань одоо ч гэсэн хаана байгааг мэдэж үж болцсошгүй. Харамсалтай нь бацал давхар хэн нь юу ч хэлэхгүй юм л да. Тийм болохоор л би чамаас энийг гойхоод байгаа юм. Мөрөө чилийн нүхний өчрийг олж чадна. Би итгэлтэй байна. Наад дотор чинь чамд хэрэгтэй бүх материалууд байгаа. Чи манай хүүгийн сургуульд шилжиж ирж байгаа шинэ сурагч. Чамд хэрэгтэй байж болох юм. Хөө маань ангийнхаа нэг охинтой ирдэг байсан юм байна лээ. Миний хөө ирчихсэн юм. Ямар их удаа. Ээж бүр зүрмэлчихсэн биш үү? Миний хөө хоол идэх үү? Яах яаж? Зүгээр. Таац тэрэн дээр орой болцсон хойно. Ходод чи өвдгөө нэмэр. Ээж нь явж удлаа. Ээж. Би маргааш ширийн бэлтгэл явахаар болчихлоо. Хэсэгтээ ирч чадахгүй. Өглөө ирж явах юм уу? Тэгнэ. Болгоомжтой яваарай. Бид гуравт санаа зовсны хэрэггүй. Ээж нь замд идэх хэмээн өглөө бэлдээдэг. Одоо унтаараа минийхөө. Ээж нь ч гэсэн унтлаа.
Магадгүй би чамаас агтсан зүйл хүсч байж болох юм. Гэхдээ би тэр олон сонголт дундаас яагаад чамайг сонгосон бэ гэдгийг чи сайн бодоорой. Тэгвэл та намайг албаар сургуулаас хөөсөн гэсэн үг үү? Чи юу ч гэж ойлгож болно хамаагүй. Харин сонголт чиний гарт байгаа гэдгийг л сайн бод. За болсон. Мөрөө шин сургуультай тавтай морил. За баярлалаа гэж. Амжилт хүсье. Та дуудсан уу шаа? За. Нааш ороод ир. Энэ танай ангид өнөөдрөөс шинээр шилжиж орж ирж байгаа хүүхэд. Сургуулаа танилцуулаад анги руугаа дагуулад яв. За. Танай ангийн дараах санаа. За. За болсон. За баярлалаа гэж. За баяртай. Энэ манай анги. Одоо Тамирыг хэл завсарлах чинь. Чи ороод хүлээж авахгүй. Тэгээ. Зүгээр үү? Зүгээр ээ. Энэ хий. Чи хий. Хой. Итгэлээ. Дууралдаа чи. Хэлгүй юм уу? Чи яагаад байгаа юм бэ? Минийд болчихвол таа. Яасан хэлгүй юм чи? Санаа. Энд юу болоод байгаа юм бэ? Сарнаа. Би ч юм тавуулснасаа. Чинд юу ч ингээд ороод ирч юмэрсэн. Арайд энд овшоо дүрээд байгаа юм шүү. Хөөе. Толгойг алга болсноос хойш чамайг Сарнаг хойноос хачих шиг наалдаад байгааг би мэдж байгаа шүү. Тэгвэл надад биш. Тэр толготоос наад цо мэдв. Мэдв. Зүгээр. Би танаас нэг юм гойж байгаа. Тэгтэг болно штэ. Та манай хийж тэгэлгүй байж болов уу? Хэрвээ чи өөрөө хүсэх юм бол бид нэр юу ч хэлэхгүй. Бид нар дээр маш олон охтууд яг чам шиг ийм асуудлаар ирдэг. Бид нар мэднэ.
Хамгийн гол нь энэ охтууд аав ээжтэй хэлхээс айгаад цагдаагийн газар мэдэгддэггүй. Асуудлыг улам томруулчиход байгаа байхгүй юу? Тэгэхээр чи зөв сонголт хийсэн. Над руу нэг хуурамч хаягнаас чад ирсэн. Бас нэг байршил явуулсан. Тэр байршлаас байгаа юмыг нь аваад нэг газар хүргэж өг. Би ихэндээ тоглож байгаа юм бол гэж бодсон. Харин маргааш нь миний хувийн зургуудыг над руу явуулаад хэлснээр минь хийхгүй бол зургуудыг чинь сошиалд цацна гэж хэлсэн. Мөрөө. Уул нь би танд хэдхэн минутын өмнө амжилт хүсээд энэ өрөөнөөс гаргасан санагдах юм. Гэтэл одоо яг хэдхэн минутын дараа ямар том амжилт гаргачаад энэ өрөөнд эргээд ороод ирж байгаа. Уучлаарай өгш. За итгэлээ чамтаа бол нэрээ юу ярих втэ? Үгүй өгш. Чи бити өөдөөс хариу тайлбар тавиад ээ. Би ээж чинь дуудсан мэдүү? А? Чи ч гэсэн. Гэрээсээ хүн дууд. Юу л дагш. Манай гэрийнхэн харин ирэх боломжгүй л байна. Яасан? Харин хөдөө үдээ. За. Тэгвэл ингээ. Чи яг одоо хувийн эргээ аваад тэр зодоо нүдэн хийж танхаардаг газар руугаа яв мэдүү. Таартай ярих юм байхгүй. За хард ажиллаж бай. Тэжээс явж л. Ажил хийгээд болтдгүй юм чи өөрөө залах юм байхал бол. Тэнийг анзаарсан уу? Харин ямар ч хэрэгтэй. Чи над руу нэг алгуулсан залуугийн талаар мэдээлэл явуулсан да. Тулгаа гээд. Тийм. Гэхдээ би энэ хувийн эргээ шалгаж үзэхэд тэр алгуулсан залуу энэ хоёр нэг сургууль сурт юм байна. Манай тэр 2 хоногийн өмнө гомдол гаргаж ирсэн. Яг одоогоор баталгаатай биш ч гэсэн. Тэр зөвлөх гээд байгаа юм маань сурлага үүсэх магадaltaй. Тэгээд тэр алгуулсан залуу энэ охин хоёр хэрэг хоорондоо ямар нэгэн холбоотой байж магадгүй гэж амнаас алгахгүй. За баярлалаа. Миний буцаад архив руу хөрвүүлж өгөөд тэр шинэ мэдээллүүд байлгаад ирэж. За юу болж байна? Бид нэр архивын материалуудыг шалгаж үзээд адилхан төстэй гэмт хэрэгүүд байна уу судлаад явж байна л та. За энэ хүн бол эрен сурвалжлах тасхийн мөрдөгч Ахмад Баярт. Бидний эрэг Баяртын хайж байгаа хүнтэй холбоотой байж магадгүй гэж би сэжгэлж байгаа. Би гомдол гаргасан охины мэдүүлгийг нь цахим гэмт хэрэгтэй тэмцэхэлд шалгуулад явж байна. Сүрдүүлэгч гадны серверээс охин руу холбогдсон юм шиг байна. Иймэрхүү гэмт хэрэгүүдийг VPN ашиглаад уул мөрөө сайн далтлаад байгаа тохиолдлууд сүүлийн үед нэлээд гараад байгаа л та. Гэхдээ ахалхаа охины өгсөн мэдүүлгээс авч үзэхэд ямар нэгэн хүчирхийллийн шинж тэмдэг харагдахгүй байгаа. Тэгэхээр миний бодлоор сэтгцэд нөлөөлөх юм бэлтгэл зөөвөрлүүлж байж болцсошгүй гэж хараад байна л та. Чинзо. Гэрчиг ашиглаж шуурхай ажиллагаа явуул яасан. Яг тэгж болно л доо. Гэхдээ ямар нэгэн асуудал өсвөл охин хувийн мэдээлэл алдах эрсдэлтэй штэ. Уу яг тийм л дээ. Гэтэ ямар нэгэн аргаар төрүүлж харах хэмжээ авахгүй бол энэ байдлаар охирогч нар улам ихсэх юм шүү. Та
та бидний ажиллах зарчмыг нэгээс ойлгохгүй байх шиг байна л та. Ер нь юу чи охины арга гэрийнхэнтэй эвтэйхэн ойлгуулад бид нартай хамтарч ажиллах зөвшөөрлөө. Хаалгаа. Хариуцлагыг бий үлээ. Ойлголоо. Надтай уулзч явах гэсэн. Намайг уучлаарай. Би өг наавд хэлэхдээ энэ бүгд миний буруу. Тэр мөрөнгөд байгаа залуу ямар ч хамааралгүй. Та тэрийг захиралд хэлээд өгөөч гэж гуйсан. Харин захирал яагаад ийм шийдвэр гаргасныг би мэдэхгүй байна. Одоо ингэсэн хэрэггүй. Мөрөө. Миний хэрэг гарвал хизээч хамаагүй надад хэлээрэй. Мөрөө. Чи энэ юу гэж байгаа? Энэ яг юу юмсц юм бэ? Ажил та. Би ч юм тоол уучрын дараа тайлбарлая сая. Харин одоо чи надад туслах хэрэгтэй байна. Хин? Би юу? Чи мэдэн чи. Яаж? Багшаа. За та хоёр наашаа ороод ир. За. Одоо бид юу хий? Өчиг зөвхөн миний хамыг дагуулаа яриад байгаа болцоо. Бид тийм их мэрэд байгаа. За мөрөнгийн юу нөлөө? Манайх. Тийм, ах нь төрсөн ах. За та ишээ суучаач. Зүгээр энэ ч ингэ байж. За мөрөн өнөөдөр шинээр манай сургуульд шилжиж орж ирсэн. Тийм үү? Тийштэй. Тий. Тэгэхээр энэ хүүхэд өнөөдөр дөнгөж шилжиж орж ирчээд энэ сургуульд зодоон цохооны асуудал үүсгээд байна. Зодоо хийсэн. За. Тийм болохоор энэ тухай ярих гад ар гэрээс нь хүн дуудлаа л да. Нэгдүгээрт энэ хүүхдийг бид нар энэ сургуульд авах уугүй юу гэдэгт эргэлзэж байна. Хоёрдугаарт өмнөх сургуульдаа яг ямар хүүхэд байсан юм бэ? Гуравдугаарт магадгүй энэ зодоон цохооныхаа асуудлаас болоод сургуулаасаа хөөгдсөн үгүй юу гэдгийг эхлээд шалгамаар байна. Багш чинь шалгамаар юм гэж. Тэг агшаа. Чи яаж байгаа? Ийм сайхан эрдэм номын өргөнд зодоо хийж ой. Хөөе. За байж байгаарай. Ахан түр хүлээж байгаарай. Эхлээд би яриагаа дуусгах юм. Би хэлээ. Тайр багшаа байж байгаа. Уучлаарай намайг. Иймэрхүү новчнуудыг давруулж болдгоо байхгүй. Хөөе. Бацаа. Би давраад байгаа мэдв. Би харин ээж хэлэхгүй өнгөрөе за. Ээж ирүүлж энийг ална л да. Үгүй ээж. Одоо бич юм. Хүүхдтэй эхлээд ярьж түр агшаа яаж байгаа. Итгэлээ. Би чамайг улам л танихаа яваад шүү. Үгүй чи ичдэг юм уу? Би бол ичж байна. Эсвэл иймэрхүү юмн дээр тэр аавыгаа дуудаж байгаарай. Хин ерөн таныг иргэсэн юм. Юу нэ? Юу гэдэг юм бэ чи?
Аавд үтээлээрээ. Бэнэ. Би ч маг өдрийн цагаар битгий залгаж гэж хэлсэн шүү дээ. За ойлголоо. Би чамраа өөрөө залгая. Би чамраа өөрөө орой залгая. Хөөе, хаач гэдэг юм бэ? Чич тэнийг юм. Маялж байгаа баригдсан бол яах юм? Юу гэсэн үг юм? Харин ч өөдөөс олон толоо юм асуухаас нүг наятаа гаргалж байгаа ч. Чи харин өөрөө энд юу хийж байгаа? Юу ахлах сургууль, юу зодоон зохион? Хөөе. Сайхнаа чи хүнд хэлж болохгүй шүү. Сургуулиас хөөгцсөний дараа захирал надтай уулзсан юм. Тэгээ хүн орс сургуугүй болов болсон. Олготон туслах юм бол намайг сургууль буцааж авна гэсэн. Захирал уу? За шаагаад тагар. Би юу гэж юмар тоглож идэв? Чи намайг нэг харлаа. Ойлгомжтой байгаас тий. Тэр цотон зохион гэдэг байгаа нэг сүртэй болоогүй. Зүгээр хэрэг болох юм шиг санагдал цогцсон. Тэг хүн дуудах гэсэн чи чамаас өөр дуудчих хүн байдгүй. Тэгээд тэр захирлын хүн ханаа. Ой, ядаж сургана гарсан юм уу? Хөөш. Чи юу н захирлын хүүхдийг олно гэж бодлоо юм шүү. Чи боддоо. Цагдаа нар захирлын хүүхдийг 2 сарын турш хайсан. Тэгэхээр энэ хэрэгтэй холбоотой бүхэл хүмүүсээс мэдүүлэг авсан байж л таараа. Тэгээд над ямар сонголт байсан юм? Сайхнаа би сургуулаа төгсмөр шүү дээ. Чүр нь ойлгож байна. Чи тэр өдрийн залууг яах гэж зогсон юм? Захирлаа түүгээ алгуулахаас өмнө нэг охинтой өргөдөг гэж хэлсэн байхгүй юу? Тэр нь. Тэр итгэл наад сарны хоёр чи ямар харилцаатай гэл мэдмээр байна. Яасын? Ер нь бол ангийнхны яриагаар толгойг алга болсноос хойш итгэл сарнагийн араас салах байлсан гэдэг байгаа юм. Тэгтээ ийм хий юмнаас болоод 2-3 сараар алга болно гэж баймааргүй. Биш үү? Манай ээжийн танилын хүүхэд нь ээждээ загнууснаас болоод амиа орлох гэж оролцсон байна шүү дээ. Үгүй зүгээр л ээждээ загнуулсан шүү дээ. Тэгэхээр наад гурын чин дунд хайрын гуралж үүссэн бол бүрч тэнийг юм хийж магадгүй.
Үгүй магадгүй ч зүгээр л миний бодол шүү. Чи юу хийж байгаа юм бэ? Чамтай уулзах гэдэг. Тэгээд авирдаг нь яаж байгаа юм? Өдрөөс өч харин чиний оц холбогдохгүй гарна. Хүрээд ирлээ. Ээж харин тэмцээндээ бэлтгээд бод сураагаад авсан юм аа. Тэнэг баха. Унуул яах юм? Танай ч чамтай намайг уулзуулахгүй шүү дээ. Зүгээрээ. Чамтай л уулзч явах хамаагүй шүү дээ. Сарнаа. Юу хийж байгаа юм минийх? Өрөөгөө зэгцэлж байна хайж. Маргааш хичээл дараа шууд уучрал ахиндаа очихаа мэдж байгаа юу? Мэдж байгаа. Хичээлээ дараа тэтгэл бит хоёр яваад чи за. Ойнагчтай төрс өдрийн бэлэг гэж юу авсныг харах уу? Цаг оройлцсон юм шүү дээ. Амрын л татхүү. Чи бэлтгэлээ хийж байгаа юу? Хийж байгаа штэ. Мэдгүй. Би энэ хөгжмийг яг энэ байранда 5 дахь өдрөө байж байгаахыг харж байна. Ээж. Би өөрөө мэдэж штэ. Би жоох хүүхэд биш. Цаац. Том хүн бай. Хөөе. Энэ сарнаа яга тамирын хичээл суудгүй. Наач хийл төгөлдөг байхгүй. Тэгээ гар уруу нэвтэрч нэгэд уусаа хичээл ордог. Ээж маань сурлын захир шүү дээ. Тийм. Тийм. Үүдэлш. Яасан? Чи сонирхоод байгаа юм уу? Гүйл тийм. Хол байсан дээр дээ. Энэ итгэл сарнаа хоёр үерхт юм. Сарнаа уг нь манай ангид байсан тулга гэж залуутай үерхтэй байсан байхгүй. Тэгээд тэр тулгаанаас шилжчихсэн юм. Орсоргүй алга болсон. Надад нэг юм аягүй сонин санагдаад байгаа байхгүй. Энэ сарнаа тэр алга болсон залуутай өргөдөг байсан юм бол одоо яагаад энэ итгэлээс юусоо салахгүй байгаа юм? За эцэстэ. Чамд юу ч тайлбарламаар юм бэ?
Одоо болно. Гсагч гэж. Яг хүмүүсийн ярьж байгаагаар бол тэдний гэр бүлүүд хоорондоо их дотно. Тийм болохоор тэр хоёрыг хар багасаа найзалсан гэдэг юм. Гэхдээ Сарна. Миний анзаарснаар бол тулга Сарна хоёрын үргэлж нэг л хүн дургүй байсан. Тэр нь итгэл. Сарна. Ой, Сарна. Сарна. Бачаар. Яасан бэ зүгээр үү? Би чи өвц юм уу? Яаснаа хэлээ л дээ. Энэ хин чи өчигдөрхөн дулгаатаа уулзсан гэцтэй. Тэ чамд өчигдөр юм хэлсэн юм уу? Тэнийг эмэгтэй найзаас гараач. Хөө тулгаа. Чам тийм сайхан байна уу? Ха? Хөөе. Яаж байгаа? Ер нь болоо штэ. Энэ гурийн хооронд юу болоод байгаа, яагаад байгааг манай ангийнхан ч ойлгодгүй. Хөөе. Тэг одоо болтол тэр алга болсон залуугаас ямар ч орсрог байхгүй. Байхгүй. Сэний тэ. Чи юу нь яагаад энэ гурийн тухай ингэж их сонирхож асуугаад байгаа юм? Гэхдээ зүгээр л жоох сонир санагдал байгаа юм л та. Өөр ангийн хүүхдүүд. Тэгэл би бинийгээ өмөрч хамгаалал. Тэгээ харах болгонд л хамт байгаад гарч явах. Гайхаад гэх юм.
охины байгаа байршлын эргэн тойронд дох бүх камерын бичлэгийг бид хэн чадж байгаа зү. Сандрах хэрэггүй шүү. Бид нар яг хажууд чинь байгаа. Хамгийн гол нь хариу эртэл сэжиг ахуулахгүй тайван байж байгаарай. Задулж сэжиг авчаагүй байгаа. Энэ тодорхой байршил ирэхгүй яага удаад байгаа юм болоо. Энэ байршил солигдчих юм. Байршил солигдлоо. Эндээс 200 метрийн зайд байрлах. Баяр хүргэе. Баярлаа. За хоол болсон шүү. За илүү хэтгэлээ минийх ба. Ямар гоё харагдаж байна. За янз бүр нэрч байна уу? Таач марыг мэрэгжлийн тоогооч юм шүү. Ахын гэртээ бол тоогооч та. За ба. Энэ төрсөн өдрийн эзнийх. Нөхөр маань үргэлж юм байдаг бол сайхан л юм байна. Баярлаа. Гото санснаар болдог болвол өдөр болгон л юм баймаар байна. Нэг бол энэ биеийг хүн болгоны тоогоор хуваачих юм уу? За болтоо учрлаа. Наадах чинь чамд ерөөсөө цохихгүй байна. Болж үз. Чи яачаад байгаа юм бэ? Цочод ирдсэн байж шүү дээ. Аль арина. Тоолны өмнөг өрч. Нэрээ тэгээ. За. Юу н буруу байгаа? Би чамаа зөвөр байгаагаар л бай гэж шүү дээ. Өөрийнхөө л бай л да. Яасан. Миний байгаа байдал чамд таалагдахгүй байна уу? Хэд би машин руу гарч чадрах уу? Тэгээч миний охин бэлгээ аваад ир. Тэглээ хоёлаа хамт гарах уу? Ядаж ганц өдөр айтайхан байх гэж хичээсэн одоо миний буруу болцсон аа. Би чамаа хичээгээд их гэж гуйхаагүй шүү. Угаасаа ингэж худлаа инээж дөр үзүүлэх хэцүү байгаа зү. Аяна. Чи яачаад байгаа? Энд хүүхдүүд байна. Зочин ирдсэн байна. Заавал чи битээр өнөөдрийн хүмүүсийн дэргэд 7 болчрогоо тоожих тийм их шаардлагатай байна уу те чамд? За. Тайвширцгаа. Уурлаж бохимдлаа гэд юу ч өөрчлөгдөхгүй тийм биз дээ. Учиртай. Хэцүүлтэй. Сэтгэл хөдлөлээд ойрд ингэж тухтаа алхаагүй юм шүү дээ. Чи өчигдөр яаж мэдэж авч ирсэн юм?
Хөөе. Чөчтөр яаж мэдэж авч ирсэн юм бэ? Чамтай уулзах гэж танай ангар алхаж ирсэн. Тэгэд менежер багш гайгүй. Юу гэж? Гайгүй. Нэг сүртийн болоогүй шүү дээ. Хараад айлгүй суул та. Жохон бахад чамайг хүүхдэд савлуураас төлөхөж унагаагаад тэгээ би өмөрөө зодтолчихсэн санаанд орчлоо. Тэгээд уйлаа зүгээр болохгүй хаар чам зармаг өгөөд харагдчихсэн шүү дээ. Чи санаж гин үү? Сарна. Хэрвээ чи миний оронд байсан бол яг яах вэ? Тэр үед үү? Үгүй яах вэ? Танаа ээж ирж иймэрхүү харилцаатай болоод салж сарнах тэрэ тулсан бол чи яг яах вэ? Би сайн хэлж мэдэхгүй л байл та. Гэхдээ хоёулантай нь ярилцаад шалтгааныг асуух байсан баха. Шалтгаан уу? Хавья. Бүх юм сайхан болно. Чамд хэцүү байгааг ойлгож байна. Гэтэ энэ чиний бороо байхгүй шүү. Юу мэддэг гэж чам зөвлөх вэ? Гэхдээ миний найз учирлыг мэдхээс өмнө нөгөө залуугийнхаа асуудлыг болсон дээр байгаа. Дараа нь харамсах юм болох үү дээ. Мэдсэн чи яа тийм чимээг байгаа чи.
Намайг анхааралтай сонс. Илүү үлдлэх хэрэггүй шүү. Зурвсын дагуу бараа тавих хэвээр гадаа тавиад цаашаа яв. С жигтэй үйлдэл илэрлээ. Яа, сондөр тэ. Юу татах юм бэ? Юу татах юм бэ? Яа та. Яа, чөлтөө. Батраа. Муш, хаашаа юм? Юу хандуулаад байгаа юм шүү.